Sayın ikurtları yapacağın basımız bir yürüyü ölçüde ben ya joyiste şart olacağım bulutta inter. Ya hayır tuhaf sen hırtımrın taktiyesin ilkitte en iyi yürüyüştüğü yağaç uğraşıkta hankak çekildiğini hızlıdır. Yağmur sıksı uçtuğu da uçacağım. Otta yine yağmur yağmur bir işler bitin acıktı bilgisinin hırtımda şartla tavsızdan taktiyesin ota saçmaş таацх юм уу эсвэл өдөрсөн төлөв хийж байгаа юм уу? Ганг ийм асуудал энэ дээр. За гуравт одоо энэ орон нутгийн захиргааны оролцоо юм байна уу? Одоо энэ аймагч бүгдлээ нэг орон нутгийн одоо бүгдлээ мишүүдтэй байгаа. Энэ маань цаашдаа орон нутгийн захиргааны ямар хэлбэрээр оролцож ирэх юм. За одоо энэ барууны ялангуяа Америкт бол community college гээд одоо энэ на хүүхдүүдээс авахгүйлаад хөгжсөн хөлт бүгд сурцааж явдаг тэр community college-ийн одоо шиг юм college-д байх юм бол одоо энэ орон нутгийн оролцоо маш их шаардлагатай байх гэж үзэж байна. За ийм гурван асуулт хариулт авъя. Най гонцрынгийн өнөр баяр төрийн наримчгийн дог. За Цэрмөц гүшиний асуултанд хариулъя. За боловсрол шинжилгээ ухааны яам, хөдөлмөр нийгмийн яам, олон яамын хуулийн хэлцүүлгээр бас уулзалтууд хийсэн. За хуулийн төслүүд дээр аль аль талаасаа бас санал авсан. За хуулийн төсөл дээр гол зүйлүүдээ бол одоо бас тусгачихсан. За ганцхан сая гүшүүдийн хөндөд байгаа асуудал бол 12 дугаар анги төгсөөд явах юм уу? Эсвэл 9 дугаар анги төгсөөд мэрэгжлийн боловсрол сургалтанд одоо хамрагдоод явах боломж нь нээлттэй байх юм уу гэдэг нэг ийм л зарчмын асуудал байгаа. За бусад бүх зүйлүүд дээр бол үндсэндээ санал нийлээд боловсролын ерөнхий хуультай бас зарчмын хувьд бол санал нэг байгаа гэдэг хэлээ. За хөдөлмөрийн зах зээлтэй бол одоо энэ хуулийн төсөл маань бол бүгдээ үйлдэж байгаа. За юу ирэх жилүүдэд одоо ямар том төслүүд хэрэгжих, ямар шинэ ажлын байрууд бий болох юм, энэ зах зээлийн зарчмаараа бас яаж уялдах юм, энэ шинээр бий болох энэ мэрэгжлүүдийг аль мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвүүд дээр бэлтгэхийн. За ер нь энэ мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвүүд дээр одоо бэлтгэхтэй бол аж ахуй нэгж байгууллагуудтай хамтарсан хөтөлбөр хэрэгжүүлэх, за тэрний дагуу сургах, тэгээ ажлын байранд зуучлах. За ер нь мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвүүдэд ямар мэрэгчлэр хичнээн үнийг квотаар одоо сургах юм бэ гэдэг асуудлыг бол энэ ажил олгогч, бизнес эрхлэгчдийн оролцоотойгоор одоо хуулийн төсөлд бол тусгагцсан гэдгийг бол одоо бас хэлэх хэрэгтэй. За нөгөө гуравт асуудал дээр энэ орон нутгад байгаа аймаг болгон мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвүүдтэй. За аймаг орон нутгад байгаа мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвүүдийг хөгжүүлэхийн тулд аймаг орон нутгийн оролцоо бол маш их чухал. За тийм учраас энэ удирдах зөвлөл, удирдлага, энэ бүтэц удирдлага зах тогтолцооны хувьд бол одоо орон нутгийн оролцоог бол сайн хангаж өгөөд ингэ явж байгаа. Ийм зорилгоор бол одоо бас хуулийн төсөл бичигдсэн гэдгийг хэлэх гээд анхаарлаас нь баярлалаа.